Хара 2050 Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлогын эхний үе шат шинэсэргэлтийн бодлогыг хэрэгжүүлэх ажлын хүрээнд хөгжлийн бодлогыг хэрэгжүүлэхэд иргэдийн оролцоог нэмэгдүүлэх сэдвтэ сургалт Дундгов аймагт болж байна. Асын хара 2050 болон шинэсэргэлтийн бодлого хоорондын уялдаа, зориг зорилтын уялдаа сэдвийн хүрээнд сургалт явагдаж байна. Тус сургалт Дундгов аймагт энэ сарын 23, 24, 25-ны өдрүүдэд болж байгаа юм а. Дундгов аймаг энэхүү урт хугацааны бодлогод нийцүүлэн орон нутгийнхаа бодлогыг төлөвлөн ажиллаж байна. 2050 он гэхэд Дундгов аймаг хэрхэн хөгжсөн байх вэ? Орон нутгийн хувьд нэгдсэн юм ойлголттой байх нь чухал байлаа. Сонгуулийн 4 жилээр ажил төлөвлөгддөг зарим бүтээн байгуулалт онд дамжиж удаашраад дарга нарын гарын үсэг солигдож ажил замхарсан олон жишээг бид мэднэ. Харин одоо нэгдсэн нэг төлөвлөгөөтэй энэ төлөвлөгөө альж нам засгийн үед хэрэгжүүлдэг байхын тулд ажиллана гэдгийг орон нутгийн удирдлагууд хэллээ. Азийн хараа 20-тэй бодлогын хүрээнд бол манай аймгийн одоо хөгжлийн бодлого аймгийн одоо үндсэн чиглэлтэй бол нэлээд одоо уйлцсан бас одоо хэрэгжих одоо боломж өргөн байгаагаараа бол одоо онцлог гэж үзэж байна. Дэнсгийн хөгжлийн яам бол Дундгов аймгийн 3 сум дээр бол одоо системчилсэн хөгжлийг бий болгоё гэдэг. Дундгов аймгийн Эрдэнэтлээс өөрөө тэрлэж өстгий одоо цэг бий болё гэж ингэж тооцоолж үзсэн байна. Энэ бас яг энэ хэлбэр хэмжээгээрээ одоо өгчих боломжтой гэж үзэж байна. Тэгэхээр энийг дагуулад бид нар хүний хөгжлөө энэрүү чиглэлсүүлэх ажиллагаанд одоо уриалж манлайлахыг хичээж байна. Энэ удаагийн сургалтад Дундгов аймгийн 15 сумын төрийн албаа агчид, иргэдийн урлын төлөөлөгчид, сумын засаг дарга нар оролцож байна. Алсын араа 2050 урт хугацааны хөгжлийн бодлогын хүрээнд хөдөөгийн сэргэлт хөтөлбөрийг боловсруулж хэрхэн хэрэгжүүлэх талаар хилцүүлэх хийж байна. Сум баг эзгүүрч төрийн албанд ажиллах хүн ховор тоглосон өнөө цагт хөдөөгч чиглэх төрийн бодлогыг тууштай хэрэгжүүлэх нь чухал байна. Хөдөөгчлөгдөө хөдөөгчөө хөгжлөлтөд үйлдвэрлэе. Ялангуяа одоо энэ аймгийн төвүүдийг хотын хэмжээнд хотын жишгтэй болгож, дээрээс нь өөрийн гэсэн одоо санхүүжид санхүүгийн илүүсрийг бий болгох тэр төсөл. Төслийн өөрсдөө олох орлогыг нэмэгдүүлэх, мөн цаашдаа одоо энэ мал аж ахуй газар тариалангийн үйлдвэрлэлийг тодорхой төсөлтийг хангах Улаанбаатар хотоос 3-4 цаг давхад их газрын чулуу, бага газрын чулуу гээд байгалийн өрмөц тогтц үхий газарт төр саатж болно. Мөн Монгол орны айргны зурж нутгийн хамгийн зүүн зах гээд Дундгов аймагт аял жуулчлалын брэнд болох олон зүйл бий. Мөн говийн хоньны ноос, ямааны ноолор баруун аймагуудаас илүү наривтэр бүтээгдэхүүн гээхэд тохиромжтойгоос гадна махан амт чанар сайн гээд удаач хүн сөр үзүүлэлтэрэж давуу юм. Энэ байдлаа ашиглаж хөгжлийнхөө төлөвлөгөөг боловсруулсан тухай орон нутгийн удирдлагууд танилцууллаа.